180 айлын хашаагаар ороод гисэн. За бохор усны хассан байдал үүссэн. Нийтийн эзэмшлийн юм бол 15.5 га газар бас өвдөс үтгэсэн. Нэг хэмжээний хохирол гарсан. Бид нар бас энэ эхний ээлжийн сэргэн босгох зардлуудаа тооцоод засгийн газарт санал хүргүүлээд тэр асуудал нь одоо бол өнөөдөр бол шийдэгдсэн гэж сайд маань хэлж байна. Ер нь ийм төгс ийм үйлээс хамгаалсан талантаа болъё гэдэг сандыг бол шатар сайдтай тавьчихин. Ийм талантад байхгүй бол одоо жил дараа л ингэж нэрвэгдэж байна.